ганц модны бомтор Монголоос оюутлахан зэсийн баяжмал тавналхон нүүрсний экспорт хийгддэг юм. Бомтын төлбөр хураамж нэмэгдснээр Монголын экспортлогч компаниудад тодорхой хэмжээнд ачаалл үүсэх нь ойлгомжтой болж байна. Бомтын төлбөр хураамж 12 дугаар сарын 1-ээс нэмэгдэхэр болсон. Монголын компаниуд ямар хэмжээний төлбөр төлөх вэ гэдгийг өнгөрсөн 10 дугаар сарын экспортын хэмжээгээр шилжүүлэн тооцож харуул бараг цаагаар 40 орчим сая төгрөгийг төлөхөр байна. Тухайлбал Монгол улс энэ оны эхний 9 сард 1.2 сая тонн цэсийн баяжмлыг экспортлж 1 трлн 273.5 сая долларын орлогыг олсон. Цэсийн баяжмлыг оюутлахаа компани болоод Эрдэнэ төвлөрөөс экспортлдог юм. Оюутлахаа компани мэдээллээр эхний 9 сард 646 мянган тонн баяжмл экспортлж 978.7 сая долларын борлуулалтын орлоготой ажилласан байна. Цэсийн баяжмал дээр нэмэгдэх 2% төлбөрийг борлуулалтын орлогоос авахар болж байгаа бөгөөд оюутлахаа компани 20 орчим сая долларыг төлхөөр харагдаж байна. Харин Монгол улс оюутлахаа компаниас ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр болох роялтиг 5% тооцож авдаг юм. Энэ нь эхний 9-р сард тус компани 55.1 сая долларын роялтиг төлсөн байдаг. Эндээс хэдтэй хилийн бомтын 2% төлбөр ямар их хэмжээний болох нь тодорхой харагдаж байна. Үүн дээр хилээр нэвтрж байгаа бүтээгдэхүүний тон тутмаас авах 8 юаны төлбөрийг давхар авахар болсон байгаа. Нүүрсний тухайч мөн адил тавталгаа ордод үйл ажиллагаа явуулж байгаа 3 компани баггүй хэмжээний мөнгийг төлөхөр болсон. Монгол улс эхний 10 сарын байдлаар 18.7 сая тон нүүрсийг экспортлсон байна. Компани бүрээр нь ангилсан тодорхой мэдээллүүдийг хараахан гаргаагүй байгаа ч ойролцоогоор 60 орчим хувийн буюу 10% орчим сая тонныг тавталгаа ордоос экспортлсон байна. Тон нүүрс тутамд 8 юан төлбөр төлнө гэвэл 9 сая орчим юан буюу 12 орчим сая долларыг компаниуд төлөхөр болсон байна. Үүн дээр нүүрс тээвэрлэж байгаа машин тус бүрээс 10 юаныг авахар болсон байна.